Эрх хөрөгч намын даргын хуваар биш, парламентын даргын хуваар улс төрийн нам эвслүүдэд хүндэтгэлтэй хандж их хурлын гишүүдийн үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, хууль санаачлах бүрэн эрхийг үргэлж хүндэтгэж ажиллах болно. Монгол Улсын засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр их хурлаар батлагдсан. Үйл ажиллагааны хөтөлбөрийн гүйцэтгэлд хяналт тавина. Засгийн газрынхаа бодлого үйл ажиллагааг ард түмэндээ илүү ээлтэй шийдвэрүүдийг гаргах чиглэлээр шахаж шаардаж ажиллана. Тэгээд энэ ажлыг би эх 7 хоногоос тэтгэврийн тэтгэвэр барьцаасан зээлийн хугацаа 24 сар байгааг 36 сар болох шаардлагыг иргэдэж тавьж байна. Тэгээд үүн дээр судалгаануудыг хийсэн ойрын хугацаанд шийдвэрлэнэ. Хувийн аж ахуйн нэгж бизнес эрхлэгчтэй хэрхэн дэглэх вэ? Хаажуулын энэ байдлаар газар авч байгаа ширхэг. Би эдийн засгийн эрх чөлөөний тухай хууль, хөрөнгө оруулалтын хууль, зөвшөөрөл мэдээллийн хуулийг Зандан шитрийн засгийн газарт бас ажиллаж байхдаа боловсруулсан. Тэгээ сая Зандан шитрийн ерөнхий сайдын засгийн газрын зүгээс эдийн засгийн эрх чөлөөний хууль бараг 120 орчим хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагалдуулсан хуулийг олон нийтэд хэлэлцүүлэгт гаргасан байгаа. Засгийн газар танилцуулсан. Тэгэхээр энэ хуулийг их хурлаар хэлэлцүүлж энэ намрын чуулганаар батлах хэрэгтэй. Хиймэл оюун дээр суурилсан эдийн засгийн эрх чөлөө, хүний эрх чөлөө, улс төрийн эрх чөлөөг зөрчсөн хүчин төгөлдөр мөрдөгж байгаа хуулиуд дээр дүн шинжилгээ хийнэ. Ингээд энэ гацаа саад тээгүүдийг арилгана. За тэгээ мэдээж хувийн хвшилт илүү орон зайд хэлэх төсвийн үрээ батлагдсан. Тэгэхээр энэ орон зайд татварын багц хуулийн шинжилгээг хийнэ. Тэгээ татварын багц хуулийг их хурлаар батлах хэрэгтэй. Ингээд төр хувийн хвшилтээ бизнесээ хийх болцоог нь бүрдүүлэх, хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлэхэд парламент манлайлал үзүүлж ажиллах болно. Тэгэхээр би бол парламентын шинэ даргын хувьд бусад цөөнхийг бусад улс төрийн намуудаа их хурлын гишүүдийнхаа хууль санаачлах үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөнд хүндэтгэлтэй хандна. Тэгээ цаг хугацаа харуулна. Тэгэхгүй эдийн засгийн хөгжлийн сайдыг мэдээж томилох байх. Энэ албан тушаалд ямар хүн очих ёстой гэж та хувьдаа харж байна? Би энийг бодож амжаагүй байна. Тэгээ энийг бол бас намынхаа өдөр зөвлөлөөр би ярилцсан. Та хийж ирсэн учраас бас ажлын миний эхлүүлсэн олон ажлууд бий. Тэгээ эдийн засгийн эрх чөлөөний хууль, хөрөнгө оруулалтын хуулийн зөвшөөрөл мэдээллийн хууль, Евразийн чөлөө судалдааны хэлэлцээрийг их хурлд өргөн мэдүүлэх гэж байгаа. За мөн манай дээр тэр Азийн хөгжлийн банкны төслүүд хэрэгждэг. За хөгжлийн банкны хуулийг боловсруулаад дууссан, Эксим банк болгох. Тэгэхээр тэнд байгаа боловсруулж дууссан хуулиудаа нэхэж шаардна. Их хурлд оруулж ирэх тэгээд батлаад явъя. Ингээд би өөрөө боловсруулж ирсэн учраас, засгийн газарт ажиллаж ирсэн учраас энэ 5 жилийн чиглэл, энэ жилийн төсвийн хүрээ, эх оны төсвийн төсөөллийг боловсруулсан учраас надад болвол ихтгэл үнэмшлийн хувьд өнөөдрийн засгийн газрын үйл ажиллагаа бодлого болвол надтай нэг шугамд л байгаа шүү дээ. Би энэ засгийн газрын нэг эдис нь ажиллаж исэн. Тэгэхээр их хурлын даргын хуваар зөв зөөлөн, буруу татуу шаардлага тавиад зөв зүйлийг хурдан хугацаанд бүтээмжтэй гаргахын тулд дэмжлэг үзүүлэн ажиллахад төр засаг тогтвортой ажиллана. Ер нь төрийн ажлыг ард түмэн тогтвортой байгаасаа л гэж хүсэж байна шүү дээ. Тийм учраас төрийн тогтвортой байлгахад онцгойлон анхаарна. Ингэж хөрөнгө оруулалтын орчин сайжрна. Ингэж гадаад ертөнцийн дэлхийн дэг журам өөрчлөгдөж байгаа цаг үед бид тогтвортой ажиллах ёстой шүү дээ. Тийм учраас өнгөрсөн цаг хугацааны тэр улс төржилт, нам дотор үүссэн асуудлуудыг бид намынхаа хурлаар шийдвэрлэе явсан. Мэдээж хуулийн дагуу энэ танхимаас өөрөө шударга ус эхлэх ёстой. Энэ танхимаас өөрөө хуулийн зөв засаглал бий болох ёстой. Энэ танхимаас ёс зүй ярих ёстой шүү дээ. Тийм учраас ёс зүй хариуцлага бол нэгдүгээр асуудал. Ёс зүйтэй байхыг, хариуцлагатай байхыг миний хувьд эрх хөрөгч намын даргын хувьд намын гишүүдээс шаардна, их хурлын гишүүдээс шаардна.